Сайн байна уу? Би өнөө урхан галын хэл байж энэ зөвлөх аврахын сандрын импетекшүүд нэг байгаа. Сайн байна уу? Та ямар ажил хийдэг вэ? Би үнсээр эрүүл ахуйн зөвлөх хийдэг. Өдөрт бид нар уурхай шилдэг зориуд 30 сая гаруй тав хоол үйлчлэгээд гаргаж байна. Сайн байна уу? Та ямар ажил хийдэг вэ? Сайн байна уу? Би бажуулах үйлдвэрийн хяналтдээрөнд ахлах зөвлөх хийдэг байгаа. Та ямар ажил хийдэг вэ? Аялал нуу байдал болон онцгой байдал хариуцсан менежер. Та ямар ажил хийдэг вэ? Бүхэн зэрэгтэй. Та ямар ажил хийдэг вэ? Сайн уу? Би эцсийн баяжимлын чанар хяналтын багийн хэмжээр ажилладаг. Сайн байна уу? Та ямар ажил хийдэг вэ? Би аялал компанийн хууль дүрмийн хэрэгжилт хариуцсан менежер үр гүйцэтгчээр ажилладаг. Сайн байна уу? Та ямар ажил хийдэг вэ? Би мэдээлэл ажилладаг. Та ямар ажил хийдэг вэ? Би гүний урхаан албаралтын баг даалгач шийдвэрээр ажилладаг. Та ямар ажил хийдэг вэ? Би цагаан үйл ажиллагаа. Та ямар ажил хийдэг вэ? Амар чухал зүйл хийдэг. Hi, what do you do for a living? I lead the ramp up of the fourth largest copper business in the world.